Вау. Одоо чи намайг өгч үү те. Тэгээ бүр ингэхгүй те. Хай. Өнөөдөр ажлынхаараа пикник гарах гэж явж байна. Одоо цаг 29. Please change your tour, but За, ямар ч ирэх газараа бол ирчлээ. Тэгээд жавна захирал бид тэр түрүүлж уулзаад юм хумаа жоохон эртхэн газар мазраа аваад судлаа олоод дэлгүүрээс жоохон юм хум авъя гэж ирсэн. Тэгээ манай хүн жоохон хоцорно, одоо цаг 9:36 гэдэг чинь нэг 9 минутын дараа ирчихлээ юм байна. Тэгээ тэр бид тэр Daiso гэж ирсэн. Snoopy байна. Харажукугийн тэр нэг гоё юу гэдэг ч билээ дээ тэрийг. Ийм нэг газар сандал олдохгүй ингээл суугаад байж юм да. Ее, захирал ирсэн. Нэг аяга авах уу? Тэр цаасан аягаас авчих. Цаасан аягаас авчих. Тийм. Авч тий. Э, нэг болно доо. お進みください。Одоо наад чиお進みいただけますか。レジ袋必ずバーコードを見てお願いいたします。 Өөртөө гоё өдөр байсан. Харин ёстой гоё өдөр байна. Учиргүй нар гараад байгаа юм алга. Мэдрэмжтэй юм аа. За, юу ч ийшээгээ явж байгаа яг тэр газар олно. Сакуратай хэсэг байдаг юм. За. Яг л бас юу яваа. Тэр бараг харагдах гээд байгаа юм шиг, тэр цаана нэг жоохон цайгаар. Оо, энэ чи бараг түрээслэх гээд байгаа юм шиг. Ай шиг том борно. Өөрсдөө дэлгэсэн юм уу? Өөрсдөө дэлгэсэн шүү дээ. Энэ нар ирэл ирээд ингээд газар авцсан. Өө. Байгаль байгууллагын нэрийг ажиллаад. Уул нэртэл ирсэн юм да гэсэн. Ус нэвтрэлгүй юм байна. Оо, наа чи уул удаан юм биш. Тийм байна, удаан юм. За, окей. Мэргэжлийн шийдэж байна. 入らないな。 Я жижиг юм биш те. За нэг явчих. Энэ ч авмаар л юм байна. Дайсоо сая хоёр нэмшид авсан чинь яаж жижиг юм байна. Тэгээ энэ ч өнөөдөр 20 хэдүүд ихээр дахиад 1 2 3 энийгээ болиод дөрвийг ч юм уу. Ах юутай ч тийшээ бусдыгаа дагуулах гээд яваад өгчлээ. Өө, хүмүүс түр ингээл том том юмдаа дэвсэл өмчтөөд байж идэм юм байна. Я сакураныхаа доор. Я. Солиота. Да юутаж жоохон суугаад юм айдэл гэж байгаас. Е. One hour later. За, манайх ирсэн. Шийднүүдээс нэмээд аваад ирсэн. За юу. Цад цад босоо. Уг нь бас ирж байгаа юм. Хооллох шүү дээ. Амьдрал. Бүр мэдээ ингээ хажуу. Яа, зэ. Одоо чи намайг өгч үү те. Тэгээ бүр ингэхгүй те. Тэгээ бүр оруулна гээд байгаа шүү дээ. Ингэхгүй те. Тэгээ шүү дээ. Авчих шүү дээ. За, ихээр яа. Бүгд унтаарайгаа унтуулсны дараа хулгайч цэрээрээ гэхээр хоёр хулгайч Өнөө логик юм шүү дээ. Ингээд цэрэн заяа унтаашаараа. Тэнгүүд дээшээ харангуутаа ойнгор хүмүүс нь жоохон бүр хоёр хүнийг ал гэдэг. Одоо эхлээд нэг хүнийг заагаа, за энийг алъя, тулгайг алъя. Шилээ алмаар юм биш одоо. За би би хүрэхгүй юм уу те, зүгээр заах юм. Зүгээр заа. Тэгээд нөгөө дараа нь болохоор тий, дараа нь болохоор юу яа? Эмч нь сэрээд хэнийг алсан байж болохоор тэр хүнээ нөгөө эмчлэх ёстой байхгүй. Тэнгүүд зөв хүнээ эмчилж чадахгүй бол дараа цагдаа нь орж ирээд сая хэн хоёр хулгайч байж болох вэ гэдгээ заа. Тэгээд хоёр хулгайч олж чадахгүй байх юм бол тий. Ээ, цувштай хоорондоо Тийм шүү дээ. Хоёр цагдааг нь авчиж шууд тань бос бос. Хоёр цагдааг нь алчаа шууд дуусна. За. Хоёр хулгайч нь хоёр цагдаа нь болчихоо шууд бас шууд дуусна. За сайн уу. За ийш. За сайн уу. Яа, Чи бараг дор Хоёр энэ намайг аймар хоёулаа шахаад. Яагаад мандаад байгаа юм? Ямар баха олон юм ганц дүүгээ хийж яана. Оо яа яа. хулгайч шүү дээ. Хулгайч сэрээ алах ёстой. За хулгайч нэг хүн тоож байна. За цагдаа нар эмч сэрээрэй. Эмч нэг хүнийг эмчлээрэй. Шөнө нэг хүн өгсөн байна. Тэр хүнийг таамаглаад эмчлээрэй гэж. Эмчилтэй айхгүй. Айхаа. За тэр хүнийг эмчээрээ. Уул дойс. За эмчлээрэй нэг хүн Эмч байж болох эмч. Яхаа хэрүүлээ. За. Тэгээ ухаа сайн байцгаана. Юу шүү заяа. Байж байж. Тэгсэн чинь аймар алга болоод тэгсэн чинь эмч нь эмчилж чадаагүй. Тэр хүн өгсөн. Тэгээ үхсэн. За. Чи яаш гэн үхсэн. Чаа эхэлье гэсэн үг хэлээд байгаа юм шүү. Уучлаарай, би жоохон амархан татчих юм аа. За одоо эндээс чи ингэж. Эрүүл ахын нааш. Энэ хүмүүс их хардаа бүр солиотой юм. Энэ хэсэгтээ биш ингээд дүүрэн. Ийшээгээ дүүрэн, ийшээ дүүрэн. Одоо солиоролд юм байна. Намайг бөөрөө сэлгэсэн. Эндээс яваад өөр газар сууя гэж ярьлаа. Хүн ч олдоод байх шиг байна. Бүх юм авцгаад. Энд чи хогоо авц. Гоё газар юм аа. Вау. Бүгдээрээ пикник хийгээл аа. За гараад ирсэн. Нөгөө дэсээ салаад одоо гэрийнхээ зүг явж байна. Эрт харъя да. Маргааш өглөө би юуны шинэ сургуулийнхаа юу та нээлтийн арга хэмжээ те. Тэрэндээ оролцохгүй бол болохгүй. Эрт харьж амрая гэж бодоод харж байна. Одоо эндээс гэр хүртэл бас цаг гарan 2 цаг шахам явна. Тий. За тэгвэл өнөөдөр цуг байсан. Энэ хүртэл үзсэн та бүхэнд баярлалаа. Peace. Yeah. Газар дээрээ ч хүнтэй, газар доороо ч бүрийн хүнтэй бүр түг юм аа..